Бүгдээрэнд нь өдрийн мэнд хүргэе. Энэхүү уралдааныг би Хөвсгөл аймгийнхаа залуучуудад зориулж хийж байгаа. За, миний нэр Шагдарсүрэнгийн Отгон-Өлзий Хөвсгөл аймгийн Арвабулаг суманд төрж өссөн залуу байгаа. Програм хангамжийн инженер, олон нийтийн бодлогын чиглэлээр одоо мастер хамгаалсан. За, Монгол брэнд гэдэг холбоог бол тэргүүлдэг. За, манай Монгол брэнд холбоо бол жижиг дунд бизнес эрхлэгчдийг одоо онлайнаар олон нийтэд хүргэх, тусалж дэмжих тийм зорилготой Монгол брэнд цэг мн гэдэг платформыг хөгжүүлээд явж байгаа. Тэгээд энэ хүрээндээ олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж чадж байгаа. Түүний нэг маань бол Америкийн нэгдсэн улсад Монголын бизнес эрхлэгчдийг бол холбох, бизнесийг нь өргөжүүлэх, худалдаа хөрөнгө оруулалтын чиглэлүүдээр бол төсөл хөтөлбөрүүдийг хийж хэрэгжүүлээд дөрвөн удаагийн групп одоо ингээд амжилттай явуулаад өнөөдөр тав дахь удаагийнхаа группийг ингээд явуулах гэж байгаа юм аа. Энэ тав дахь удаагийн группэд Монголын шилдэг бизнес эрхлэгчид надтай хамт одоо Америк руу явах гэж байна. 2024 оны 3 сард. Тэгэхээр энэ групп дотроо би Хөвсгөлийнхаа өөрийгөө өөрчилж, шинэчилж чадах зоригтой, зорилготой бизнес эрхэлдэг, бизнесийн туршлагатай, англи хэлний мэдлэгтэй ирээдүйн Хөвсгөлийн CEO-г нэг CEO-г би бол бас энэ хөтөлбөртөө цуг авч явж одоо Америкийн нэгдсэн улс төв дэлхийг харуулъя, холбоё, дэмжье гэсэн тийм уралдааныг зарлаж байна. Тэгээд энэ уралдааны зорилго нь бол 24 оны 3 сард болно. Гэхдээ нэг зүйл дээр уралдааныг хийж байна. Ирээдүйд би Хөвсгөл аймагт малын өтөг бууцыг өндөр технологийн одоо үйлдвэр дээр боловсруулад ийм үйлдвэрт малын өтөг бууц нь боловсруулагдаад тэгээд тэр боловсруулсан өтөг бууц нь ийм органик бордоо болоод Хөвсгөл аймгийн Тариалан сум, Хөвсгөл аймгийн эко үйлдвэрлэл эрхэлдэг хүнс ногооны бүх цэгүүд дээр дотоодынхоо хэрэгцээг хангая гэсэн ийм зорилго тавьсан төсөл хэрэгжүүлэх гэж байна. Энэ төслийн маань нийт өртөг бол 1 тэрбум төгрөг байгаа. Энэ 1 тэрбум төгрөгийг одоо хамтдаа босголцох, энэ компанийг удирдах ирээдүйн гүйцэтгэх захирал CEO-гоо бол би хайж гин гэсэн үг. Тэгэхээр энэ төсөл хөтөлбөрийг яаж хэрэгжүүлэх үү, хамтарч яаж хийх үү гэдэг тийм мэдлэг ур чадвартай энэ компанийн нь гүйцэтгэх захирал залууг хөвсгөлчүүдээ хамтдаа сонгоё. Сонгоод гараад ирсэн хамгийн өндөр одоо лайк, шеэр бүх зүйлүүдийг авч чадаж өөрийгөө танилцуулж чадсан оролцогчийг би биш, хөвсгөлчүүд бүгдээрээ хамтдаа шалгаруулъя. Тэгээд тэн дотроо шалгарсан одоо хамгийн шилдэг оролцогчийг би Америкийн нэгдсэн улс руу явах түрүүний энэ хөтөлбөртөө оруулаж, дэмжиж, туслаж Лас Вегас хотод богино хугацааны сургалтанд хамтдаа хамрагдаад ирье гэдэг уриалгыг дэвшүүлж. Тэгээд Монгол брэнд цэг мн гэдэг сайт руу ороод энэ хөтөлбөрийн талаарх мэдээллүүдийг ав. Монгол брэнд цэг мн гэдэг одоо сайтын мэдээлэл дотор, за мөн миний пэйж хуудсан дээр энэ органик бордоог яаж үйлдвэрлэх гэж байгаа, ямар үйлдвэрийг сонгох юм гэдэг тэр чиглэлийн бүх мэдээллүүд тавигдсан байгаа. Судалгаатай, тоотой, тооцоотой хэрэгжих үндсэлтэй тийм төслийг хамтдаа хэрэгжүүлье гэж. Тэгээд үүнийг хамтдаа хэрэгжүүлэх хамгийн өндөр одоо өөрийгөө илэрхийлж чадсан англи хэлний мэдлэгтэй тэр хүн Америкт надтай яваад ирээч гэж би урьж байна. Бас энэ уралдааныг зарлаж байна. Тэгээд хөвсгөлчүүдээ, аав ээжүүдээ, найз нөхдүүдээ өөрүүд нь хажууд ийм өндөр чадвартай, боловсролтой, мэдлэгтэй бизнесийн одоо тэр бүх зүйлүүдийг хангаж чадах сайхан залуу байх юм бол миний энэ бичлэгийг тэр залууд хүргэж өгөөч. Тэгээ хамтдаа Хөвсгөлийн нэг CEO-г сонгоё. Тэр CEO-гоо би дэлхийдээ холбож, саяны бизнестэй холбож, саяны энэ хийх гэж байгаа бүх зүйлүүдтэйгээ холбоё. За, яаж оролцох юм? Миний энэ бичлэгийн доод талд бичлэгээ өөрийнхөө над шиг бичлэгийг хийгээд 5 минут дотор англи хэлээр 50% нь монгол хэлээр 50% нь өөрийгөө танилцуулаад ийм бизнесийг яаж хийх вэ? Энэ дотор өөрийгөө надад биш хөвсгөлчүүдэд танилцуулаад ялсан нэг оролцогчийг би Америк нэгдсэн улс руу авч явах энэ хөтөлбөртөө оруулаж, дэмжиж, туслаж одоо энэ группийнхаа нэг гишүүн болохыг одоо би ингээ амлаж байна. Тэгээд тэр хүн бас өөрийгөө илэрхийлж чаддаг, тодорхой хэмжээний одоо мөнгийг босгож чаддаг, тодорхой хэмжээгээр өөрийгөө өөрчилж чаддаг тийм залуу байх ёстой. Тэгээд энийг хөвсгөлчүүдээ бүх тэр сайхан залуучуудад хүргэж өгөөч. Тэгээд энэхүү уралдаан 2 өдрийн дараа хаагдана. Энэ бичлэг тавигдсанаас хойш тэгээд коммент хэлбэр дээр 5 минутад багтааж өөрийгөө танилцуулаад хамгийн олон лайк, шеэр зөвхөн хөвсгөлчүүдээс авсан шүү. Ялна. Тэгээ хөвсгөлчүүдээ хамтдаа SEO-г гаргаж ирье. Тэрийг нь би дэмжье. Монгол брэнд холбооны тэргүүний хувьд Америк руу энэ төслөө бид нар аваад явъя. Тэгээ анхаарал хандуулсанд баярлалаа. Зоригтой, зүрхтэй, бодлоготой, бодолтой, менежменттэй тийм залуу байх юм бол миний энэ бичлэгийн доод талд өөрийгөө танилцуулаарай. Амжилт хүсье.